За сайн уу нахан. Өнөөдөр та бүхэндээ саяхан цацагдж ирсэн Reborn Rookie буюу монголоор дахин төрсэн захирал Кан гэх нэртэй өрмөс зохиолтой сонь содон хөгжилтэй үйл явдлаар дүүрэн онлайн киног танилцуулах болно. Насаараа шахуу томоохон групп компани хамаг бүдүүн дарга хийж ирсэн хүн гэнтэл нэг өглөө ямар ч сураггүй залуугийн бид сэрүүл юу тохиолдох болоо. Юу хийгээ төгс мэдэж байгаа ч түүнийгээ хэрэгжүүлэх хүч чадалгүй байх цаг дор энэ цувралын маш сонирхолтой үйл явдлууд өрнөх болно. Тус кинон сүүлийн үед торон санаат дөрүүдийг бужигнуулаад байгаа залуу жүжигчин И Жунион, ахмад жүжигчин Сун Хинжүү нар чадварлагаар дөрөвтэйжээ. Ингээд бүгдээрээ кинонд орцгоё. Нээр нь дахин төрсэн захирал Кан цувралаа бүрэн ихээр нүцгийг хүсвэл incheTV.com сайтаас аль биесний эрэхтэй Монголд оруулахтайгаар хүлээн авч үзэх боломжтой гэдгийг дуулгахад таатай байна. Кино эхлэхэд бид гол дүр болох Кан Инхо захирлын өглөөний рутинтэй танилцах болно. Тэрээр өглөө бүр өөрийн компани үйлдвэрсэн цахилгаан батарейтай Maserati гэх спорт машина туршин хувийн уралдааны замаа хэд хэд тойрдгоо. Бараг Солонгосын Илон Маск юм уу хаашийн. Улмаар дөнгөж ихний хэдэн минутын дотор л түүний үнэн төрөх зан арын шин тодорхой болно. Тэр бол хүүтэн сэтгэлтэй байнга тооцоо одож ашиг орлогын талаар ярьдаг амьдралынхаа хамгийн том үнцнээ өөрийнхөө үүсгэн байгуулсан Chuson Group-ээр төсөөлдөг нэгэн юм. Мэдээж энэ удаа түүний турсан машины шинэ батарей дахиад л санаанд нийцсэнгүй. Үзэгдэл солигдоход бидэнд киноны өөр нэгэн гол дүрийг харуулах болно. Энэ залуу бол хөл бөмбөгчин Хуан Жунхэн бөгөөд тэрээр 15 жилийн турш өндөр түвшний бэлтгэл сургуульд хийж асар их хөдөлмөрийнхөө үр дүнд Chuson FC хөл бөмбөгийн багтай мөрөөдлийн гэрээгээ байгуулахаар болдог. За манай Кан захирлын хувьд тэр өдөр яаралтай туузын хурал зарлаж бүх захирлуудаа цуглуулад өөрийгөө ерөнхийлөгчийн албан тушаалаас зодог тайлахаар шийдсэн тухай цочор мэдээлэл хийдэг. Хурлын танхимд байсан хүмүүс бүгд л чочордсон ч Кан захирлын дургуг нэг зүйл маш ихээр хүргэлээ. Учир нь хэнч түүнийг үлдээж шийдвэрээ дахин бодож үзээч гэж гуйсангүй. Улмаар Кан захирал уурлаж эрт дээр үед хаан сэтигээсээ буухад албатууд нь уйлж унжаад бөөм болдог байсан гэдэг. Гэтэл та нар муу сайн намайг зайлаад өгөх өдрийг хуруу даран хүлээж байсан байх нэ? Эдэргээд их хорон үгсээ чулуудаад амжив. Мөн тэрээр өөрийн ихэр хүүхдүүд болох Кан Жогён, Кан Жэсэн нартаа сарын дотор өөрсдийгөө таниулах даалгавар өгч хинтэн компани хариуцлах хэсгээ шийтгэр болно. Хажигналтай нь түүний төрсэн хоёр хүүхэд нь хүртэл аавыгаа хурдхан шиг буулгаж аваад өөрсдөө эрх мэдлийн сэнтээ залрах шунттай гарууд байж таардаг. Тэд тус тусдаа группийнхээ харьяа өөр охин компани удирдаг бөгөөд байн хоорондоо өрсөлдөж зөрчилдөөн дүүрэн амьдарцгаана. Гэхдээ уг кинонд тэднийг муу санаатнууд гэхээсээ илүү үргэлж гай тарьдаг, том болсон ч бодлохгүй алхам хийдэг ах トゥ ус мэтэр дүрсэлжээ. Жаахан байхдаа магадгүй томруулдаг шилээр шоргоолж түж алдаг байсан байж мэдхээр гарууд одоо компани тэргүүний төлөө хулайран тэмцэж байна гэж боддоо. Энэ дунд Кан захирлын туслахал зөвхөн түүнийг шийдвэрлэхэд талаар дахин бодж үзхийг сануулж хүүхдүүдтэй итгэдэггүй ирнэ тэднийг талцуулж өөр хооронд нь яагаад өрсөлдүүлэх гээд байгааг лавлахад захирал үгэн юу гэж хэлсэн гэж санана. Тэдний өрсөлдөөн газар авах тусмаа сайн. Хэн нь олон хүнийг өөртөө нэгтгэж чадна. Ядаж тэр нь арай илүү хүчтэй байх усуу. Эдэргээд бас хурган далд санаа агуулчихжээ. За тэгээд Кан захирлын маань гэр орон бол мэдээж орд тарш шиг тансаг байх бөгөөд оройн хоолой баг рестораны хүлээн авалт цаашаа зоогддог гэж байгаа. Ах уг хахир хатуу аашнаасаа болоод ганцаарцсан хүн байдаг болов уу гэсэн ашгүй нэг юм их нэртэй юм байна. Гэхдээ их нэртэй ер нь гэр бүлийнхэнтэй цаанаа л нэг ёозгүй хандж байгааг нь гайхаад зүйл алга. Хүүхдүүд нь өөрсдөө батлах гэж оройн хоолны үеэр ажил ярьцгаах үеэр эхнэр нь түүнийг албан тушаалаа өгч байгааг мэдж аваад тун их гайхаж байлаа. Гэтэл оройн хоолны үеэр гинт Кан захирлын туслах нь хурж ирээд захирлаа одоо таны шинэ бүтээгдэхүүн турших цаг боллоо гэж хэлэнгүүтээ уралдааны зам руу дагуул авчлаа. Энэ үеэр түүнийг гаргаж өгсөн эхнэр нь гинт өөрийн охин руугаа залгаж Бангила чамтай холбоо ярих ягаад тийм хэцүү юм бэ? Аав чинь албан тушаалаа өгч байгаа гинэ. Чи хурдхан Америкаасаа буцаж ирээд ах эгч хоёрынхоо арга ивийг олж эхлэх хэрэгтэй байна. Наана байгаад байвал юу ч гоо хоцрох нь байна шүү дээ. Ингээд наа чинь өглөө олж явах хэрэгтэй үсттэй. Юун шөнийн цэнгэний газрын чимээ гараад байна. Эдэргээд байцаа чиглэлээ. Гэвч бага охин Бангил нь ээжигээ хэлсэн зүйл төрөлийн ач холбогдол өгөлгүй уцаа тасалчив. Эндээс бид захирлыг одоогийн эхнэрээс охин хүүхэдтэй. Тэгээд тэр бага охин нь Америкт байгаа гэж хэлчихэд бараг Солонгос амьдраад байгаа гэдгийг таамаглаж болохоор байгаа юм. Дараагийн хэсэг гарахад Кан захирлын машин дотор туслах нь түүнд нууц бичвэгээр нь танилцуулж өгдөг бөгөөд эндээс тэрээр хүү Кан Жэснийх нэр дээр 300 тэрбум воны офшор данс, охин Кан Жогёных нэр дээр 350 тэрбум воны офшор данс бүртгэлтэй байгаа гэх аимшигтай болохыг олж мэдэд сэтгэл санаа нь авах юмгүй болж байгаа нь харагдана. Тэр машинаасаа буугаад агаар амьсгалахаар гарахад түүнтэй зөрөөд хоёр ихэр хүүхэд нь машин руу орж ирээд аавыгаа нууцаар юу хийснийг тандж гарлаа. Жогён бол аавыгаа юу олж мэдсэн талаар бараг гадарлаж байсан ч хар хайрцагных нь бичлэгийг шалгаж баталгаажуулах гээд яж яхад энэ хоёр нь бас хоорондоо хэрэлдэж мэрэлдээд бүддэггүй нэрэ. Удалгүйтэд аавыгаа гинт буцаад ирж байгааг нь мэдээд банцсандаа шууд машиныг нь унаа цугтаачлаа. Одоо өнгөрсөн. Аав нь машинаа зогсоолоос алга усныг нь мэдээд тэр хоёрын л хийж байгаа хэрэг үз. Угаасаа хар шөнөөр тийм өндөр хурдтай давхиж яваа хүмүүст яавч сайн зүйл тохиолдохгүй.
эдэргээд баг хараагаад байгаа юм уу да. Дараагийн хэсэг гарахад манай өөр нэгэн гол дүр буюу хөл бөмбөгчин залуу Жүнхёны тухай гарч байгаа юм. Тэрээр эд өсөж байгаа хөл бөмбөгчин бөгөөд 3 жилийн дотор томоохон амжилтуудын эзэн болж өнөөдөр ихэд Чусон FC багтай гэрээсэн тухай мэдээ телевизээр гарч байгаа нь тэр. Түүний цорын ганц гэрүүл нь асрамжийн газарт амьдардаг мартах санах өвчтөй Эмэн юм. Эмэн ач хүүгийнхээ царайг үе үе мартдагч сэтгэл зүрхэндээ бол үргэлж санаж бахархаж байдаг ажээ. Жүнхён эмээгийнхээ эмчилгээний зардлыг төлөх тал дээр санхүүгийн хувьд маш хүнд байдалд ороод байсан ч өнөөдрийн хийсэн гэрээнд түүнд маш их тус нэмэр болсон тул майнер баярлаж эмээтэйгээ видео кол хийгээд явж байлаа. Гэтэл гай газар доороос гихчээр Баян айлын бандгар бацаанууд болох Жигён, Джейсон хоёр аавынхаа нууцыг мэдчих гээд зүгтангаа нөгөө Мазерати машинаар нь галзуу солиотой юм шиг давхиж явахдаа эмээтэйгээ уцаар яринга гарцаар зам гарч яваа Жүнхён залууг маш хүчтэй мөргөж зам дээр бараг үхлүүч чигээр норхоод явчихсан тэр. Баян айлын хүүхдүүдийн хувьд тэд хохирогчийг хайж зогтсноос гадна тэр хавийн бүх камерын бичлэгүүдийг замын цагдаа нарт тушаал өгч устгуулan ааваасаа болсон бүх явдлыг нуухын тулд хамаг л бузар булаа аргыг хэрэглэж нар мантахаас өмнө бүх асуудлаа зохицуулах гэд үс тарж байв. Гэхдээ тэд хохирогч Жүнхёныг осолд орох үедээ гар утсаараа видео кол хийж байсныг нь мэдээгүй нь сайн хэрэг. Маргааш өглөө нь болоход амьсан чөтгөр Кан захирал маань өглөөний жолоодлогоо хийхээр машин дээр ирээд урд гэрлийн шилүүд нь шинжлэгдэж хар хайрцагны бичлэг нь устсан байгааг анзаардаг. Түүнээс юу нь юм нуун гэдэг боломжгүй зүйл юм шүү дээ. Энэ зур хоёр ихээр аавыгаа өөрсдийн талаар юу олж мэдсэнийг л улам гайхах болж хоорондоо бүр ингэж ярьж байна. Аав яахаараа ийм харамч юм бэ? Угаасаа үгснийхэн дараа хамаг хөрөнгө нь л бидэн дээр ирэхээс хойш бид зүгээр л офшор дансантаа урьдчилаа жаахан мөнгө татварт суудгуулахгүйгээр авсан бицтэй. Эдэргээд л ярьж жоох шиг. Нөгөө талд эмнэлэгт аимшигт тосын дараа Жүнхён залуу маань ухаан ордогч хөл нь хүнд бэртэж хөл бөмбөгийн карьер нь бүр мөсөн дууссан болохыг ухаарад түүний хувьд хөх тэнгэр хөмбөг шиг боллоо. Агуу хөл бөмбөгчин болох мөрөөдлөн сүрж Кан захирлын Чусон FC багтаа байгуулсан өндөр дүнтэй гэрээ хүчингү болсны дээр гэрээний торгуул, үр зээл, өвчин шанал гээд бүгд нэгэн зэрэг түүнийг тарчлаа. Нөгөө талд Кан захирал удаан бодсны эцэст ухаан муутай хүүхдүүдийнхээ офшор дансны асуудлыг эцэг хүнд өөр сонголт байх вштэй гэснээ хав дарж бас л холбогдох бичиг баримтуудыг нь устгахаар шийддэг. Энэ үеэр хөл бөмбөгчин Жүнхён маань зүгээр бууж өгөхийг хүссэнгүй. Таяга тусан чихтэй тэр ослол гарах үеийн камеруудыг шалгуулах хүсэл цагдаад гаргахад нөгөөдүүл нь тэр чин айгүй алслагдмал байршил. Тэгээд ч камер тэр өөрөө ажиллаагүй байсан гэдэргээд Кан овог дахан дүүсийн заавраар ажиллаж байгаа юм. Улмаар Жүнхён хамаг аргаа барж гуниглаа сууж байтал гэнт түүнэр эмээгийнх нь асрах залгаж түүний эмээтэйгээ хийсэн видео колыг нь бичиж аваад хатгалсан видеогоо явуулсан гэдгээ хэллээ шүү. Үгүй одоо тийм байлгүй дээ. Тэгсэн тэр видеон дээр нь Жүнхёнийг мөргөж унагсан Мазерати машиныхаа номер нь бүр үнэн тоо харагдаж байгаа маа. Манер машины номероор нь интернет тайлт хийж ядах юмгүй өөртөө гэрээ хийдэг алдарт Чусон группийн үйлдвэрсэн машин гэдгийг тогтоогоод мөн Кан захирлыг яг тэр дугаартай машиныхаа ур зогсчгүй зургийг олж харнаа. Ийхүү хөдөлшгүй нотлох баримттай болсон хүн чинь одоо шууд л Кан захирал руу нууц илгээмж хүргэлнэ шүү дээ. Улмаар Кан захирал түүний илгээмжийг хүлээн авч хүүхдүүдийнхээ тарьсан гэрийг олж мэдэн Жүнхёнийг өрөөндөө дууддаг. За энэ мөчөөс одоо жинхэнэ гал гарсан үйл явдлууд өрнж эхэлнэ. Тэдний уулзлаар бид Кан захирлын жинхэнэ мөн чанарыг илүү тод харах болно. Тэр Жүнхёны туулж уу гар зохирлыг сонсоод огтхон ч өрөвцөнгөө. Харин ч амийг нь таглахын тулд баг хүссэн мөнгөө хэлээд аваарай гингүүтээ хоосон чек санал болгох нь тэр. Ерөөсөө л мөнгөөр бүхнийг шийдчих гэдэг шүү. Жүнхёны хувьд хөлбөмбөг гэдэг Кан захирлын Чусон группээс ч илүү үнцэнтэй хамаг бүхэн нь байсан юм. Кан захирал ухтаан бол хүүхдүүдийнхээ төлөөч биш Чусон группээ хамгаалахын тулд энэ бүхнийг хийж байгаа юм шүү дээ. Дараа нь тэрээр ихэр хүүхдүүдтэйгээ нүүр тулан уулзаж ямар гай тарьсан гэдгийг нь мэдэж байгаагаа дуулахад нөгөөдөл нь ч өвдөг цөгдөнгөө амиа хойхолж үнэн тэнэг шалтак тоочоод байгаа маа. Кан захирлын хамгийн аимшигтай хариу үйлдэл нь тэр хүүхдүүдэд хүм мөргөж өглөө дөрхиод явсанд нь биш харин тэднийг тарьсан эргээ цэвэрхэн нууж чадаагүйд маш ихээр уурлаж байв. Өөрөөр хэлбэл түүний хувьд асуудал нь гэмт хэрэг биш харин муу гүйцэтгэл байлаа. Улмаар тэр хүүхдүүдтэй офшор сангуудаа хүртэл хангалттай сайн нууцлж чадаагүйг нь шүүмжилж ийм хүмүүс компани эзэн болох эрхгүй гэдгийг нь яг одоо захирлуудын хурал дээр зарлана гэж зандраад өрөөнөөсөө гараа авчдаг. Хүүхдүүд нь үүнийг сонсоод сандарч аавынхаа урдаас гүйлддэгч түүний суусан лифтэнд амжиж сууж чадаагүй тул шатаар явган уруудахаар болдог. Яг тэр мөч доод давхарт Жүнхён Кан захирлын хэлсэн үгийг бодохоор уур нь хурж уушгин савсалзаа сууж идэг бөгөөд улмаар чанга яригчаар Кан захирлыг 3 давхарт удирдлагуудын хурал зарсныг сонсонгуудаа түүнтэй дахин уулзахаар шатаар өсөж яваа нь харагданаа. Нэг л мэтгэд Кан захирал лифтнээс бууж шатны зүг алхах бол ихэр хүүхдүүд нь аавыгаа зогсоохоор гүйлдэж ирэхэн таарав. Джейсон хүн болохгүй гэж хэлээд аавдаа хүрэх гэтэл шатны уруу амар хүчтэй түлхээд ажиллаа. Энэ бужигнаан дунд шатаар өсөж яваа Жүнхён шатнаас бүдрэн унаж буй Кан захиралтай мөргөлдөж энэ үзэгдлэр бүх үйл явдал нэг цэг дээр огтлолцох шиг болоод өнгөрч байгаа юм. Тэр хүн гэхдээ Кан захирлыг санамсаргуу түлхсэн үү эсвэл зориуд түлхсэн үү бүү мэд. Ингээд Кан захирал Жүнхён хоёр хоёулаа ухаан алдан унсан байдаг. Эцэст нь Кан захирал эмнэлэг зэртэл VIP өрөө биш зүгээр л задхан орон дээр хөвтөж байдаг бөгөөд би хаана нэг л залуужаад хөнгөн шингэн болсон юм шиг санагдаа авчлаа. Дараагийн хоромд манер эмнэлгийн толинд очиод өөрийгөө хартал шал өөр хүний бие өөрч гэжтэй очиж Жүнхёны биед орсон байгаагаа олж харна. Энэ хэсэгт Жүнхёны биед орсон Кан захирал бараг л The Scream гэдэг зураг шиг сүнсэн зайлтлаа айж байгаа мэт царай гаргадаг. Эмч хүртэл түүнийг Хуан Жүнхён гэж дуудахыг сонсоод мань хүн эмчд уурлан миний жинхэнэ бие хаана байна гэдэргээд самарч гарлаа.
Амар Манер жинхэнэ Кан захирал гэдэг хүн VIP өрөөнд хэвтэн эмчлүүлж байгааг олж мэдээд Жөнхөөний биеэр явж очин тандалтын өөрийн хүүхдүүд нь ямар муухай худлаа ярьж байгааг нүдээр олж хараад хэл хөхгүй болно. Хүүхдүүд нь аавыгаа өөрсдийг нь ажлаас салах гэж байсан гэдгийг нугаас гадна осол гарсан мэдээ зурагтаар засагдахад хамаг бурууг ухаангүй өвтөж буй эцэгтэй тогож байв. Өөрөөр хэлбэл тэд эцгээ бүгэлдэн золиослохоор шийджээ. Энэ бүх худал хуурмаг нь Жөнхөөний биед орсон Кан захирлын төвчээрийг бүрэн бардаг бөгөөд тэрээр тэсэлгүй өрөөний гадна цугласан хүмүүс рүү уурлан дайрч дараа нь өөрийнхөө жинхэнэ биед нэвтрэнгэнгүүтээ VIP өрөөрөө гүйж орлоо. Хачиргалтай нь өөрийнхөө биед ойртох тэр агшинд комд байгаа Жөнхөөний зүрхний ажиллагаанд гинт алдагдаж харин Жөнхөөний биед орсон Кан захирлын толгой хүчтэй өвдөлт мэдрэн газар дундгаа. Ингээд хоёр дүрийн хувь заяа хэрхэн эргэх бол гэсэн асуултыг үлдээгээд эхний анги маань өндөрлөж байгаа юм. Ерөнхийдөө энэ цувралын эхний анги нэхэд маш сонирхолтойгоор дөрүүдээ бүрэн танилцуулж сайн эхэл тавьсан байгааз тус киног үргэлжлүүлэн үзэх хамгийн том шалтгаан гэвэл Жунион жүжигчин маань цаашид Кан захирлын дүрийг хэрхэн бүтээхийг харах юм. Эхний ангид битүү Кан захирал ба түүний залгамжлагчийн төлөөх тэмцэл өрнсөөр бид Жунион жүжигчний маш том давуу тал болох хорон санаат дүрийг тултал хамжуулдаг хэсгийг хангалттай харж чадсангүй. Мөн энэ бүтээлийн нэг онцлог зүйл нь хөгжилтэй эзэл болоод дүрийн огцон өөрчлөлтийг хослуулж байгаа явдал юм. Явандаа шатан дээрх учир битүүлэг ослын дараа Харгас хатуу компанийн захирал маань ухаан ороод өөрийгөө бараг улны амьдралтай болсныг олж мэднэ. Энд Харгас гэдэг үг маш их зүйлийг илэрхийлж байгаа юм шүү. Учир нь Кан захирал бол угаасаа бүгдийн хайр хүндэтгэлийг хүлээсэн өгөөмөр захирал ягаад ч биш. Харин ч карьерийнхаа туршид бусдыг үргэлж дээрээс нь харж эрх мэдлээрээ бүхнийг шийдэж ирсэн нэгэн. Гэтэл одоо тэр өөрийнхөө байгуулсан шатлалын ёроол амт тэмцгээс өөр сонголтгүй болно. Өмнө дурдсанчлан түүнд компаниг удирдах хэмжээний туршлага, стратегийн сэтгэлгээ, бизнесийн мэдлэг бүрэн байгаач одоо л тэдгэрийг хэрэгжүүлэх эрх мэдэл, нэр хүнд, нөөц боломжийн аль нь ч түүнд байхгүй болсон. Мөн шатан дээрх ослыг бид учир битүүлэг гэж тодорхойлоод байгаа. Яагаад гэвэл сүнс нь хүртэл солигдох төвшний тийм осол зүгээр ч нэг тохиолдол байдаггүй шүү дээ. За тэгээд нэгэн цагт бусдад хатуу ширүүн ханддаг байсан захирал өөрийнхөө бий болгосон удирдлагын арга зүй, шударга бус хандлага, хортой ажлын байрны соёл гэх мэт үр дагавраа энэ удаа өөрийн биеэр хамталж эхлэх нэ. Үнийг хэлэхэд хүнийг өөрчлөх хамгийн хурдан арга бол өмнө нь бусдад учруулж байсан бүхнийг өөрийнх нь биеэр тулгуурлах явдал байдаг. За тэгээд энэхүү сонирхолтой бүтээлийн үндсэн санаа нь өөрөө хангалттай өвчтэй учраас та хэд маань цуурлаа 2 дугаар ангиас нь эхлээд бүх ангийг нь бүрэн ихээр нь үзхийг хүсвэл зөвхөн Инчэ ТV-гээс хүлээн авч үзээрэй. Инчэ ТV нь Монгол үзэгчдэд зориулсан аль биесны эрэхтэй олон улсын сонирхолтой кино контентуудыг дэлхийн нээлттэй зэрэгцэн Монгол дуу оруулалт, дуу дүрсний өндөр чанартайгаар хүргэдэг шинэхэн стриминг платформ юм. Тийм ч учраас дахин төрсэн Кан захирал цуврал төдийгүй шинээр гарч буй аль биесны эрэхтэй бусд олон төрлийн онц сонирхолтой цуврал болон кино бүтээлүүдийг Монгол дуу оруулалтаагаар Инчэ TV.com вебсайтаар дэлхийн ханаас ч хүлээн авч үзэх боломжтой юм шүү. Мөн шинээр Хятадын олон ангид хайрын олж, эрх мэдлийн цэцгэс дахин төрхүүгээд олон кино нэмэгдэж байгаамаа. Ингээд дараагийн дугаар маань тунгуудахгүй шүү. Хүлээж байгаарай.